Улсын их хурлын дарга нэмсрийн учрал Орхон аймагт ажиллах үеэр ард иргэдээс тавьж байгаа асуудлуудыг багцлж авч үзэх юм бол нэгдүгээрт засвэртний хувь компани хувьцаа эзэмшигчтэй маргаантай холбоотой асуудлууд хамгийн ихээр яригдчихэж байна. Эдгээр энэ компани дунд доторх хувьцаа эзэмшигчид хоорондын маргаан мэтэр харагдаж байгаа боловч за 24 мянган жижиг хувьцаа эзэмшигчтэй энэ хувьцаа эзэмшигчдийн нийт хувьцааны багцад эзлэх хувь 30% гэдэг бол бас чамгүй олон мянган иргэдийн жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашигын асуудал яригдж байгаа асуудал хөндөгдөж байна. Тэгээд энэ хүрээнд бол санхүүгийн зохицуулах хороо хууль хяналтын байгууллага энэ асуудал дээр анхаарч жижиг хувьцаа эзэмшигчид хохирохгүй байх тал дээр бол хөдөлгөөн өрөөнд анхаарах ёстой гэдгийг их хурлын дарга онцоллоо. За нөгөө талдаа Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотод хамгийн том хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг хийдэг, улс орны хэмжээнд нийгмийн ачаа үүрдэг энэ бүтцийн хувьд бол бас Эрдэнэтийнхаа хувь хөшиг өгөөжийг Эрдэнэтийн ард түмэн хүртэх хүсэлтэд илэрхийлж байна. Тэгээд энэ хүсэлт бол үндсэндээ биелэгдээд явж байна гэж бас ойлгож байна. Ард иргэдэд бэлэн мөнгөөр мөнгө очиж тараагдаж эдийн засаг инфляцид нөлөө дарамт үүсгэж явахаас илүүтэй ард түмэн үр ашигыг хүртэх нийгмийн чиглэлийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтад Эрдэнэт үйлдвэрийн дэмжлэгийг авч ажиллаж байгаа. За тухайлбал бол өнгөрсөн оны 25 оны борлуулалтын орлогын 1% болох 45.1 тэрбум төгрөгийн их усүрээр Эрдэнэт хот, хойд бүс нутаг, Өвсгөл, Булган аймагуудад бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийгдэхээр шийдвэрлэсэн. Тэгээ нийтдээ бол 55 орчим тэрбум төгрөгийн их усүртэй хөрөнгө оруулалтыг төсөв төртөгтэй хөрөнгө оруулалтыг 26-27 онуудад хийхээр бас тусгасан байгааг онцолж хэлэх нь зүйтэй ахаа гэж бодож байна.